За юу яа ёо? Энд дээр би эрүүл мэндийн сайд, их бол сайд, төрийн нарийн бичгийн дарга, эрдэн билэг дарга нараас за дээрэс нь банк орон дарга бас хэдүүлээ нэг яг ийм байдлаар болохгүй бол бүр одоо яам дээр ч юм уу, энд ч юм уу. За тэгээд дээрэс нь энэ юу сангийн аймыг оруулад за тэгээд болж өгвөл энэ аймаг төрөүний төр чин зөрг гүшүүний хэлсэн дөрвөн шатлын эмнэлгээс нь төлөөлч юм оруулад нэг юугаа нэгтгэе. Одоо ойлголтоо нэгтгэе. Тэгэхгүй бол одоо бас энэ янз янзын одоо бид нарт ч бас зарим алдаатай мэдээлэл байгаа бах. А та ядаж ч гэсэн мэдээлэлгүй байдал ингээ харагдаад багш. Тэгэхээр энийгээ нэг нэгтгэж хэдүүлээ. Эхний хэлчэнд. Тэгэхээр энэ сарда багтаагаад нэг ийм арга хэмжээг энэ зааланд ч өгж болно. Эсвэл бүр яам дээр ажлын бус цагаар нэг бүр болохгүй л яа амралтын өдөр ч юм. Тэгээд болж игэл тодорхой хэд гурван сумд энэ төрийг онлайн зөөмөр холбож байгаа энэ төр тэдний сандыг сонсоод тэгээ яг эн чи юу гэдэг вэ? Эн чи ямар очтой гэдэг ингээд нэг эн чи нэг улсын төсөв байна. Бүгдээрээ нэг төгрөг болгон цаана эзэнтэй явж байгаа. Тэр энэ төгрөгөөр шахаад эн чи гараад ирнэ шүү дээ. За тэгэл төрөний миний хэлсэн тэр юуны одоо тэр эрхнээх гэдэг асуудал нь хаана байгаа даа. За төрөний тэр нөгөө нэг иргэнээр тооцох санхүүжилтийн одоо үнийн мөнгө нь хэд байсан хаана хэд гэдэг ингээд сүүл рүүгээ бүр ингээд интервалтаа бодогдох энэ төрөт ч юм бол бүр ингээд сонин боллоо. За дараагийн нэг асуудал нь бол энэ чин зөрг гүшүүн хэлсэн одоо суман дээр чинь нэг бид нар голчлон сум яриад байгаа. Хотод энэ мэдээлэл ойрхон газрууд бол бас таид яриад байгаа тэр цалин үсэн нэмэлт энэ төр бол байгаа бах. Тэр улсын төсвийн санхүүжилт гэдэг юм одоо яамаар чухам одоо хэдэн хувь дамжиж орж ирж байгаа. Эрүүл мэндийн даатгалын ерөнхий газар дээрээс яаж одоо орж ирээд байгаа. Энэ энтриг бас нэг ялгаж өгөхгүй бол сангийн амд бол сангийн амч юм бол яг нэг үг хэлэхэд яг тэгдэх газар шүү. Дандаа ингэж мангартуулдаг одлаа бахан тоо ярьж хагаад ингэж яагаад гэдэг. Тэгэхээр энийг хэдүүл яг сууж хагаад хэдүүл нэг тал болж хагаад энэ асуудал бас ярий. Тэгэхгүй бол одоо нөгөө суман дээр чинь яг нөхцөл байдал энэ төр муудж байгаа түрүү жаргалмаа гүшүүн бүр яг бодтоор хэлсэн. Би ер нь одоо болио гэд хэлж байгаа эмчнэр 2-оос 3 авахгүй байхгүй энэ сумын ард иргэдийг танд юм да хаяа явчихад хэцүү гэд байж байгаа юм зөндөө. Тэгээд дээрэс нь тэр би одоо энэ эмчээ тиймэр нь ер нь би яхаар энэ төсөв бүрдүүлэх хийх хэрэгтэй юм. Би яхаар энэ хүмүүсийн цалин хөрөхгүй байгаагийн төлөө ингээд хүнд нүдээ хулах гэд ингэж явах хэрэгтэй энэ төр гэд ингээд асуудлууд ярьж байгаа. Тэгэхээр бүгдээрээ энэ чинь нэг салбар нэг тогоо юм чинь энэ асуудлыг нэг ярья. Тэгээ хэрвээ болохгүй миний анханасаа байсан санал бол энэ сумдын эрүүл мэндийн төв дээр Монгол улс том газар нутгтай ийм орны хувьд бол энэ сумдын эрүүл мэндийн төвийн санхүүжилтийг дор хаяж 0-2 мянга хүртэл 2000-аас 4000, 4000-аас дээш гэх юм нэг ийм интервалтай. За тэгээд энэ гүйцэтгэлийн санхүүжилтийн шилжих энэ цаг хугацааг нь хуучин улсын төсвийн санхүүжилтэн дээрээс нэмэх нь шин тогтолцоороо шилжих шилжилтийн үетэйгэр энэ төр хийя гэдэг саналуудыг нэлээд одоо олон удаа хэлчихсэн. Тэгэд энэний л одоо асуудал яг ингээл босч ирчээ л байна л да. Тэгэл одоо энэ асуудлууд өөр асуудлууд ярих боломжгүй цаг боломжгүйгээр ингээд цаг зөвхөн хуучин руугаа иргсэн байдалтай юм дээр л ингээд байна. Тэгэхээр энэ дэр хэдүүлээ нэг тун ойрын хугацаанд бүгдээрээ нийлж хаад ямар ямар хүн байх нь ярилцж хаад нийлж хаад болохгүй л эхлээд өөрсдөө нэг ярьж хаад дараа сангийн амныг авчирч чаад ингээд нэг реакц юм санал.